шинэ төрлийн коронавирусын халдвараар нас орж байгаа хүмүүсийн дийлэнх нь архах хууч өвчтөе өндөр настай хүмүүс байгаа юм. Тиймээс ахмадууд архадагаан дэмжиж эрүүл байх хэрэгтэй байна. Манай улсын ахмадуудын эрүүл мэндийн өнөөгийн байдлын талаар сэтгүүлч ган Эрдэнэ эрүүл мэндийн болонгаар онцлон хүрэх гэж байна. За тэгэхээр манай улсын одоо дундаж наслалт бол дэлхийд бол нэлийн хойгор ордог тийм ээ. Тэгэхээр залуу наснаасаа ер нь эрүүл мэндэд анхаарал тавьгаатай холбоотой байх та тийм үү? Тэгээ энэ таны зөвлөлдөө. Тэр бид дэлгэцэн дээр бас зарим тоон баримтуудаас илүү бас дэлгэрэнгүй тайлбарлая гэж бодож байна. Ахмад насны одоо эрүүл мэндийн боловсрол гэсэн судалгааг нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс гаргасан. Энэ судалгаанаас харахад манай Монгол улсын нийт ахмадуудын 60.1% нь өвдсөн үедээ зөвхөн эмнэлэгт үзүүлдэг. 27.3% нь эмийг одоо дураараа хэрэглэж уудаг. 20% нь архины одоо тогтмол хэрэглээтэй гэсэн судалгаа гарсан байгаа юм. За дараагийн судалгааг хамтдаа харъя. За Монгол улсын одоо хүн амын судалгааг харахад одоо яг энэ саяны хэлсэн одоо буруу зуршлуудаасаа болоод ахмадууд маань нийт хүн амын 7%-ийг эзэлж байгаа ийм дүр зураг ажиглагдчих. Тэгэхээр энэ бол ахмадууд маань залуу цагаас эхлээд амьдралын одоо буруу хэв шинжээр одоо амьдраад сурсан дасгал хөдөлгөө баг хийдэг те зөв хоолдог байдгаас шалтгаалдаг гэдэг нийгмийн эрүүл мэндийн үндсэн төвөөс тайлбарлаж байгаа юм. За ингээд энэ яриаг одоо хөргий. Нэгдүгээрт бол энэ тогтолцоогоор зүрх судасны өвчнөр өвчлөмтгий байна. За хоёрдугаарт нь бол хоол босруулах, гуравдугаарт нь бол шээс бэлгийн тогтолцоо, дөрөвдүгээрт нь бол мэдрэлийн системийн мэдрэлийн системийн одоо өвчнөр өвдсөн гэсэн өвдөж байгаа нь бол эрүүл мэндийн үзүүлэлтээр гарч ирж байгаа. Ахмад насны хувьд бол бүх олон одоо тогтолцооны үйл ажиллагаа, олон эрхтний тогтолцооны үйл ажиллагаа сулардаг, буурдаг. Эмгэх төрөгч, бактери, гадны нэн вирусуд бол одоо халдварт одоо өртөмтгий болгодог байгаа. За үүнээсээ хамааруулаад бол нөгөө тархлааны одоо тогтолцоо маань шин эсүүд нь эсүүд үүсэхэд багасдаг. За тархлааны үйл ажиллагаа доогдлолд ордогоос хамааруулаад бол өвчлөлд одоо өртөмтгий байдал үүсгдэг. За үүнээс яаж сэргийлэх вэ гэвэл ерөөсөө л одоо тасгал хөдөлгөөн. За дундаж наслтын тухай асуултыг бас манай нэвтрүүлэгч асуусан. Тэгэхээр нэгт бол Япон улс 85 насыг одоо насалдаг дунджаар. За Хонконг 84 нас гэх мэтчлэн Монгол улс 129-р байранд ирэмлэгддэг юм байна. Энэ нь эрэгтэйчүүд 66.1, за эмэгтэйчүүд 75.7. Энэ хоёрын хооронд 9.6 жил байгаа. Ер нь дэлхийн нийт дунджаас бол 4 жилийн зөрүүтэй байдаг. Манайх яагаад энэ эрчүүд нь ийм богн насалж байгаа вэ гэдэг нь яг амьдралын тэр буруу өвчлөлтэй холбоотой гэдэг судлаачид бол тайлбарлан хэлдэгэ. Тэгэхээр бид бас нэг хүнийг онцолж өнөөдөр харуулъя гэж бодсон. Тэгэхээр эрдчүүд маань бүгд одоо тийм ээ ингээд дундаж наслтанд баг байгаа таа гэсэн одоо судалгаа байгаа боловч зарим одоо манай ахмадууд маань дасгал хөдөлгөөнийг залуу наснаасаа тогтмол хийдгээс болоод одоо бүр ийм сайхан тийм бидний үеийн залуучуудаас дутхааргүй дасгал хөдөлгөөн хийж байгаа байдлыг харж байна. Энэ хүн бол 80 настай хөгшин тэгээд өнөөдөр эрүүлч хэрэг сайхан одоо ингээд урт насалж байгаа өөрийнх нь тохиолд бас ярьсан. Тэгэхээр энэ яриаг үзэгчдээ хүргье. Би үл ерөөсө энэ дасгал хөдөлгөөн хийснээр л одоо ер нь янз бүрийн өвчин тоссон ч гэсэн тэр нь ерөөсө хөнгөн тоссон хитгэн дасгал хийгээд ч юм уу одоо гүйшгсэн ч гэсэн тэгээл одоо эрүүл болчихдг тиймэрхүү байдалтай. 50 хүрээл одоо зарим нэг нь жаахан тиймэрхүү болоод байгаа юм. Тэг чин тэндээс эхлээл дасгал хөдөлгөөн хийгээл ингээл яваад байх юм бол тогтмол хийж ийл байвал ер нь эрүүл яваа л гэсэн. Хамгийн гол нь өөрө өндөр сэтгэлтэй байх хэрэгтэй. Ерөөсө тэр ийм тийм одоо би одоо зовхон үхэн юм одоо зарим яг заа би өвсөн дээр энэ гэдэг тэгж болохгүй хүн ерөөсөө л сайхан үед би хичнээн жил амьд би ерөөсө тэр үхлийн тухай наа бодогддгоо наа ер нь л одоо ингээд яхад би ер нь ямар ч гэсэн одоо нэг 20 30 жил л одоо явнаа л гэж боддог. Баасан дорж байгаа сэтгэл ийм өөдрөг хүн ухраас урт насалж байгаа. Тэгэхээр манай ахмадуудын дунд нийт одоо судалгаа гарсан энэ судалгаанаас харахад 80% нь сэтгэлийн шаналлтай, 20.3% нь одоо сэтгэлээр унсан, 17.4% нь ганцаарцсан байдаг юм байна. Энэ нь одоо манай ахмадуудын маань архах хүч өвчнөд их өртөмтгий, дундаж наслтанд баг байгаа гэдгийг тодорхойлох нэг үзүүлэлт. Тэгэхээр сэтгэл санаагаа одоо өргөлж өөдрөг байлгаж, тогтмол одоо дасгал хөдөлгөөн хийж, дээрэс нь өдөрт одоо 7 цагаас хамгийн багадаа 7 цагийн нойр авдаг. Энэ заавал өчийн нойр бах тий. Тэгэхээр тогтмол баг багаар хооллож, сэтгэл санаагаа өөдрөг байлгах хэрэгтэй гэдгийг тэгээ энэ шимэргэжлтнүүд маань зөвлөж байгаа шүү. Тэгээд ахмадууд маань урт удаан эрүүл сар насласаа гэсэн үгнээс өнөөдрийнхөө болон хөрвөлээ. Баярлалаа.